Улсын хурлын сонгуулийн 57 дугаар тойрогт Ардчилсан намаас нэр дэвшигч Лувсанбандангийн Болд сонгуулийн сүүлийн өдөр буюу 6 дугаар сарын 29-ний өдөр өрсөлдөгч Хан-Уул дүүргийн 57 дугаар тойрогт Бие даан нэр дэвшигч Тогомдын Доржханд, Монгол Ардын намаас нэр дэвшигч Оюунбилэгт, Бие даан нэр дэвшигч Азжаргал нарыг гүтгэлгийн чанартай материал иргэд сонгогчдод тараасан гэх мэдээлэл Улсын хурлын сонгуулийн 57 дугаар тойрогт Бие даан нэр дэвшигч Тогомдын Доржхандын штабын ухаалагч Отгонзул хэвлэлийн бага хурлаар мэдэгдсэн юм а. За, өнөөдөр манай Хан-Уул дүүргийн 57 дугаар тойрогт Бие даан нэр дэвшиж байгаа Тогомдын Доржхандын штабаас сонгуулийн ерөнхий хороонд өргөдөл хүргүүллээ. Өөрөөр хэлбэл, одоо бид нартай өрсөлдөж байсан Ардчилсан намаас нэр дэвшигч Луу Болд сонгуулийн сурталчилгааны үйл явцад хуульд илт зөрчсөн одоо үйл ажиллагаанууд хийсэн учраас бид нар тухай бүрд нь бол цагдаагийн газарт одоо өргөдөл гаргаж ингээд шийдсэн. Одоогийн байдлаар тухайн өргөдөл маань одоо Хан-Уул дүүргийн шүүхэд шилжээд байж байгаа. Тэгээд шүүхээс одоо эцсийн хариу гартал сонгуулийн ерөнхий хороо нэр дэвшигчийн төр үнэмлэхийг олгохыг түтгэлзэхийг хүсэж байна гэсэн ийм өргөдөл гаргасан байгаа. Улсын хурлын сонгуулийн 57 дугаар тойрогт Бие даан нэр дэвшигч Тогомдын Доржхандын өрсөлдөгч Ардчилсан намаас нэр дэвшигч Лувсанбандангийн Болд сонгуулийн үйл ажиллагааны үеэр илт хууль зөрчсөн гэж үзэн Хан-Уул дүүргийн цагдаагийн элтэст өргөдөл хүргүүлжээ. Тухайн өргөдөл Хан-Уул дүүргийн шүүхэд шилжсэн байна. Шүүхийн дүгнэлт гартал сонгуулийн ерөнхий хорооноос Ардчилсан намаас нэр дэвшигч Лувсанбандангийн Болдын төр үнэмлэх олгохыг түтгэлзүүлэхийг хүсэж байгаагаа илэрхийлжээ.